Оля 3 сард шинэ ажилд орсонд баяр хүргэе. За ингээ өргөчэй. Баярлаа. Тэгээд 2019 онд манай Оля Плехановын Орсын эдийн засгийн их сургууль магистр зэрэг хамгаалсан. Тэгээд танаа ингээ сургууль ингээ судлангууд чинь Орсын анхны санхүүгийн их сургууль. Топ Москвагийн ер нь Орсын топ 3 сургууль 3 дахь сургууль. Аа. 3-т. А титэм энэ титэм шүү. Топ сургууль төгссөн би. Тэгээ яах вэ? Тэгээ тэр сургуулийн төгсөгч нь гэвэл одоо Тербомтон Олег Дерипаска амн 2019 оны байдлаар Хабиб Нурмагомедов чинь 3 дугаар курсын оюутан байлаа танаа сургуулийн. Оо, е. Тийш үү? Нэрээ тийш үү? Таралдж байсан уу? Үгүй. Ман сургууль амар том. Тэнд түндэ дарааг нь жоохон хурдлаа. За, чи яагаад тэр сургуульд сурахаар болсон бэ? Мөн яагаад одоо Орс сурах боломжтой оюутнууд яагаад одоо жишээлбэл чиний сургуульд мөн Москва хотод амьдраад сураад сурал яагаад ихтэй үү гэдэг надад сайхан яриад өгөөч. Ман сургууль чи нэгт айгүй нэр хүндтэй сургууль. Гэтэ манай Монгол жоохон салбар малбар нь орж ирээд Монгол жоохон нэр хүндийн унгаагаадах шиг байлаа. Монгол эдэрч төвлөхан учраа. Салбан байдаг хгүй. Гэхдээ манай сургууль бол топ сургууль. Багш нар нь дандаа ер нь доцент зэрэгтэй байдаг, дээшээ нь явдаг, ер нь доктор, профессор гэл дандаа мундаг хүмүүс байдаг. Бүгдээрээ салбар салбарт ажиллагаа багшилдаг хүмүүс байдаг. Ер нь тийм болохоор айгүй ойрхон байдаг хүмүүс. Тэгээд эдийн засаг дээр бол манай сургууль бол супер ухаантай хүмүүстэнд ажилладаг, заадаг, өөрийнхөө мэдлэгийг тараадаг гэх юм уу, тэ. Тэгээд би яагаад сонгосон бэ гэвэл би ч өөр нэг эдийн засагч мэргэжилтэй. Тэгээд би магистра хамгаалахаар өөрийнхөө салбарыг сонгосон. Энэ мэргэжлийг ядаж нэг мэргэжлийг төгс мэдээ л та, тэ би. Тэгээ төгс мэддэг ч юм мэдгүй ч юм мэдгүй л дээ. Гэхдээ би хоёр эдийн засаг магистрээр онц төгссөн би ч одоо жоохон онц сурдаг шүү дээ. Тэгээд нэг тийм юу манай сургууль нэг тийм ауратай яг нэрэ байдаг. Ингээл коридороор орол ирэнгүүт нэг тийм гоё мэдрэмж нэг тийм том сургууль. Би надад яг тийм байх нь би уух түүхийг мэдж байгаа болохоор надад амар гоё санагддаг. Энэ сургууль яаж энэ сургууль бий болоо те яаж ингэж яваад яаж одоо хүртэл нэр хүндээ хадгалаад ингээ гоё явж байгаа тэр хүмүүсүүдийн л яг тэр дотор механизм болоод ажиллаж байгаа хүмүүсүүдийн л гавь яах тэгээд би бол сургуулаа бол супер гэж бодож байгаа. Тэгээ эдийн засгаар сурж байгаа эдийн засаг мэрэгжлийг эзэмшиж байгаа залуучууд байвал сонирхоод үзээрэй. Одоо ингэж ярьдээ шүү дээ Орс школ гэж айгүй их ярьдаг те Монголд. Маань сургууль яг Орс школ. Яагад вэ яг л тэр системийг анх үсгэхэд л байсан тэр системийг одоо хөгжүүлээд ингээд орсоч айгу шаардлага өндөртэй хүмүүс амар ийм л байх хэвээр ерөөсөө яг ийм л байх хэвээр бүр ингээд юуны фонд гэдэг шүү дээ одоо энэ бичгийн фондн дээр ч ийм л фонд байх хэвээр зайн ийм л байх хэвээр те бүх юм нь тийм амар супер шаардлагатай гэх юм уу тэгээ манай сургуульч амар бус сургуулиуд одоо ийм байдаг хгүй юу. Би тэгээд энэ кредит мэрдэтийг би ерөөсөй ойлгодоггүй. Би амар кредит мэрдэтийн системийг амар мөнгө олох систем гэж хардаг байхгүй. Оросд кредитийн систем байдаггүй. Оросд унсан бол дахиад өгнө. Унсан бол дахиад өгнө. Тийм юу чи мөнгө төлөхгүй нэг тийм хэцүү зүйл байхгүй. Тэгээ манай сургууль болохоор бос сургуулийг бол амар чанга амар мэддэг байхгүй. Жишээ нь Москва даваа өөр сургуулиуд нэг унна шүү дээ тий. Тэгвэл дахиад шалгалтаа өгнө. Дахиад нэг унгад дахиад шалгалтаа өгнө. Гуравтха шалгалтандаа ингээд орох гээд ингээд комисс гээд яг таван багш суудаг байхгүй. Тэгэхээр сургуулиуд нь хоёроос гурван боломж өгдөг байхгүй. Комисс орохоос өмнө. Манай Плеханов нэг л унаал одоо нэг унаад нэг шалгалтаа өгнө шүү дээ. Тэрэндээ дахиад унах шууд комисс. Тэр нь амар чанга. Тэгээд хүүхдүүд ер нь дэлхийн яг комисс ороод жоохон хөөгддөг гэх юм уу. Яг тэгвэл нэг боломж л өгдөг чам. За чи өнөөдөр унчлаа те маргааш ирээд чи үг. Өгч чадхгүй комстор чи өгч чадхгүй баяртай гэсэн тийм тэр нас бус сургуулийн бодол амар чанга манай систем. Тэгээд би нэг ч удаа комсторч үзэж байгаагүй. Бурхан минь ашгүй дээ. Гэхдээ комст яг орох
амар хэцүү аха яг ингээд чи оронгууд яг таван багш ингээд үзэж ар сууж ин тэгэл за тэгэл таван талаас жим асууна тэгэл амар хэцүү гэх юм уу зэт тэр болгоно нь яг надад айгүй ингээд санагддаг байхгүй нэг мэдлэгтэй хүний гарахын тулд тийм шаардлага тавьдаг байх гэж би хардаг байхгүй комист ороод тэнцэт гараад ирдэг залууч зөндөө байдаг сайн найз комист орчлоо тэгээд зүгээр гарчлаа тэр чинь таван эдийн засгийн салбартаа таван өөр багш сууж байгаа ш таван өөр юм судалдаг тий тэгэл таван юм опшн асуултанд сууж байгаа ш тий бүгдэл мэдж байгаа юм чи тэрийн тавланд нь хариулаад тэнцэт гараад ирж байгаа гэвэл супер хүмүүс байна тий ягаад шалгалтаа өгч чадаагүй юм ер нь комист орсны дараа хүмүүс ягаад шалгалтаа өгч чадаагүй ойлгохгүй багш наа чи юм мундаг гэж ягаад үгүй тэргээ тэгдэг тэгэхээр бид нэг ч удаа орж байгаагүй тэгээд шаардлага өндөртэй мэдлэг ихтэй тэм гой сурвал намын санд нь шин гэсэн бүх эдийн засгийн сэтгүүл сонин юу байна бүгд байж байгаа онлайн хэлбэр хэвлэлсэн хэлбэр супер яг л юм эдийн засгийг сурыг тоотой оролцолтой те насаараа хүү бодё те тийм юм ботсон хүмүүст бол супер бид гэдэг нэг юм хэлчихье эдийн засаг мэрэгжлийг би магистр зэргийг би зүгээр л нэг л мэрэгчлэлтэй сайн бай гэж гэсэн үднэс сонгоод орсон. Гэхдээ мэрэгчлэлээ би хайртай. Гэхдээ яг эдийн засгаар ажиллана гэдэгт жоох эргэлзээтэй байдаг гэх юм уу та. Тим хүмүүс зөндөл өгөх байх гэж би бодож чинь чи тийм үү? Би өөрөө бас нэг юм чиний өмнө ярьчихсан юм дээр юм илэрвэр нь юу яг гэвэл манай герман их сургууль бас яг танаа сургууль шиг маш чанга байсан. Ягаад гэвэл манай Германд эдийн засгийн эсвэл бизнесийн удирдлагаар сурж байгаа оюутнууд хэрвээ альваа нэг хичээл дээр одоо 3 шалгалтаа 3 өгөх боломжтой. Өөрөөр хэлбэл нэг унлаа дахиад нэг 2 боломж байна. Тэгээ 3 дахь дээрээ унах юм бол яа тийм жагсаалтанд ороод эдийн засаг болон бизнесийн сургалт сурах эрхээ алддаг Германд. Бүр супер тий. Ер нь одоо юм юу байна? Тэгм хүлэн гэж байхгүй хэн болгоно одоо жишээлбэл юу н дөрмөө мэдж байгаа дөрмийн тоглоом за альва хичээлд сурж байгаа юм бол чамд 3 боломж байгаа хэрэг 3 боломж боломжийг ингэ ашиглаж чадахгүй бол тэгэл хогчин goodbye my lover goodbye my friend гэхдээ ер нь бол одоо ингээ хий дими бахан сургуулиуд шүү дээ яг үнэ хэлэхэд зүгээр л ингээл дипломыг штампалж яадаг те нэг нэгээр нь бүр нэг тийм баг сургуулаас илүү бизнес болох гэдэг юм. А тэгээд бас зарим юм ингээд ингээ харахад би оюутны системийг одоо энэ оюутан гэдэг ааш шүү дээ тий оюутан 4 жил сурч байна. Зарим нь 6 жил сурч байна тий. Би энэ оюутны системийг оюутан гэдэг систем байх ёстой. Гэтэ ийм урт биш. Хүний тийм их цаг завыг битээ аваач гэж би бас амар хүсэж байгаа. Яг гэвэл чи ингээд бүр гой төлөвшөөд гой хүн гарч ирэх чи 30 настай нийгэмд хөл тавих гээд байгаа хгүй тий. Тэгэхэд сургууль сураагүй 30 настай найз очоо алт хажууд алж байгаа мэдлэг. Тийм болохоор би сургуулийн оюутны системийг байх ёстой. Гэхдээ уртш 2 жил. Окей. Магистр 2 жил байдаг. Магистр 2 жил вай. Бакалавр 2 жил ажиллахгүй юм би тийм үстэй. Ягаад одоо орчин үеийн цагт бол цаг гэдэг юм алт болчиход шүү дээ хүний цаг гэдэг юм яагаад тийм цагаас нь ингэж хомслоод байгаа жоох ойлгохгүй байгаа юм цаг бол алтан шүү дээ зүгээр нэрвс жоох ойлгохгүй байгаа жоох яг өөрөө яг одоо ингэ би ч 3 сургуульд төсчлөө ингэ төссний дараа би миний хайрн цаг хугацаа гэж сая боддог залуус ганцлууд олддог болохоор миний хайрн цаг хугацаа би зөндөө дипломтэй хинт чирэхтэй над чирэхтэй ч байсан. Ханд хэрэгтэй. Тий. Яс ханд хэрэгтэй ч юм уу, ээж авд хэрэгтэй ч юм уу, тий. Ягаад юм цагнаас ингэж амар хомсолттэй. Тийм учраас энэ систем хизээ нэгэн цагт гой шинчлэгдээсээ тэгээд шинчлэгдээд багсаасаа гэж өгсдөг. Би өөрөө хуудаа юу гэж бодож байгаа гэвэл бакалавра хийчих. Тэгээд бакалавра хийчихэд ажлын талбар дээр гар ажил. Тэгээд 7-8 жил ажиллаж чад дараа нь тэгээд магистр асуурал илүү кафта штэ яг 2 жил төр төр тасалгаа бол миний хувьд бол дүн ер нь дийлэнх магистртаа шууд явдаг хүмүүс дийлэнх нь за номын цагаан солио тавьж бол сурах тийм хүмүүс ааш штэ те нэг хэсэг хувь нь а хэсэг хувь нь
одоо зүгээр л ажлын байр олдоог учраас үржлүүлээ сурчдаг тийм. Тэр нь амар гац. Чи 4 жил зүгээр ингээд цаг хугацааг өрснөө чи яг ажлын байрн дээр гараад ирсэн чи өдөс чи юу ч яахгүй гэхээр энэ амар асуудалхгүй юу ч яахгүй чамаг